Шинээр үйл ажиллагаагаа эхлүүлж буй Center of Dental Medicine шүд нэмлэг дараах ажлын байруудтай та бүхнийг урьж байна. Ерөнхий эмчилгээний эмч, хүүхдийн эмч, сувилагч. Эмнэлгийн давуу талуудаас дөрөвдөл хотын төвийн А зэрэглэлд эмнэлгүүдийн төвлөрсөн гудамд байрлалтай. Өндөр цалин, найрсаг хандлал, доктортой ажлын байр таныг хүлээж байна. Мөн манай эмнэлэгтэй хамтран ажилладаг Америк нэгдсэн улс дахь эмнэлэг сургуулиудад таныг мэрэгжил дээшлүүлэх, дадлаг хийж суралцуулах боломжтой. Та доорх имейл хаягаар өөрийн CV-г бидэнд илгээгээрэй.